За өдрийн төргийн бизнес айн подкастын сонсогчдод бас үзэгчдод бизнес семинар редактор даваад ирж байна. За бид нэр 5 хүн сонсогчд маань санаж байгаа бол өмнө үйлдвэрийн хаягдл ус гэдэг сэдвээр нэг подкаст хийсэн байгаа. За энэ подкастын маань дугаар ямар учиртай гэхээр мянганы сорилтын сангийн одоо усны компакт хүрээний хүрээнд хэрэгжиж байгаа үйлдвэрийн хаягдл усыг урьдчилан цэвэрлэх юм одоо дэд бүтц юм одоо том сэдв байгаа тий. Яг уу ерөөхдөө яг энгийн сонсогчд маань олон нийтэд тийм танил бус сэдв ч гэсэн яг нийгмийн эдийн засгийн ач холбогдол нь бол ийм өндөр сэдв байгаа. Тэгэхээр үйлдвэрийн хаягдл усыг урьдчилан цэвэрлэх, за ер нь усыг дахин цэвэршүүлэх гэдэг энэ том юм дэд бүтцийн асуудал байдаг. За тэгээд Монгол улс маань одоо цэвэр усны нөөц бага учраас одоо үйлдвэрийн хаягдл усыг урьдчилан цэвэрлэх, за цаашлаад одоо ямар нэгэн байдлаар дахиад үйлдвэрлэлд ашиглах юм маш том хэрэгцээ байдаг. За тэгээд өнөөдөр одоо энэ цуврал подкастын 2 дахь дугаарыг эхэлж байна. За өнөөдрийн зочноо эхлээд танилцуулъя. Tesco Boots компани төслийн удирдагч Наран Гэрлэлсэн минь өдрийн төргий. За баярлалаа. За тэгэхээр Наран Гэрэл маань бол ерөөхдөө юм одоо үйлдвэрийн хаягдл усыг урьдчилан цэвэршүүлэх юм дэд бүтц гэдэг энэ одоо үйлдвэрлэлийн чиглэл юм уу те энэ одоо нарийн мэргэжлийн одоо дөнгөж шинээр бий болж байгаа юм зөв мэргэжилтнүүдийн нэг байгаа. За тэгээд өмнө нас Апод яг энэ чиглэлээр бас энэ төсөл дээр ажиллаж байсан. За одоо Tesco Foods компани ерөнхийдөө группийн хүрээнд тий одоо Tesco группийн хүрээнд ийм үйлдвэр хаягдл усыг урьдчилан цэвэрлэх ийм дэд бүтцийн төслийг хэрэгжүүлж байгаа. За тэгэхээр сонсогчдоо эргээд ямар ч гэсэн ерөнхийдөө үйлдвэр хаягдл ус гэж яг юу хэлээд байгаа юм те ерөнхийдөө бол бид нар чинь бол нөгөө нэг арь ширний үйлдвэрүүд ийм хаягдл ус ихээр гаргадаг гэсэн уламжлалт ойлголт байсан бол ерөнхийдөө үйлдвэрлэл явуулж байгаа бүх төрлийн үйлдвэр ямар нэгэн байдлаар хаягдл ус үйлдвэрлэдэг. Тэгэхээр энэ үйлдвэр хаягдл ус гэж яг юу хэлээд вэ? Тэр дундаа яг одоо танах шиг юм төрлийн үйлдвэрүүд ямар төрлийн хаягдл ус гаргадгийг, яагаад тэрийг өөрчилсөн цэвэрлэх ёстой вэ? Цаашдаа энэ нөгөө нэг одоо зөв цэвэрлэх байгууламжийг нийтийн усыг цэвэршүүлэх дэд бүтцээр нь яаж нөлөөлөх гэдэг дээр эхлэж явах ярих. За намайг өнөөдөр энэ подкастт орсонд баярлалаа. Тэр үйлдвэрийн хаягдл ус гэдэг маань ер нь юу гэхээр инженеэр ойлгохдоо одоо тэр цэвэр байсан тий хотоос одоо цэвэр ус авч ашиглаа. Тэрэнд одоо ямар нэгэн гадны одоо бодис одоо холилдсон тэр усыг хэлж байгаа тий. Тэр одоо цэвэр байдлаа алдсан. За мэдээж одоо тэр тухайн үйлдвэрийн онцлогоос шалтгаалаад тэрэн дотор одоо янз бүрийн бодисоор одоо тэр холилдож болно тий. Жишээ нь яг хөсний үйлдвэрт яах вэ гэхээр ихэд нөгөө нэг түүхий хэдийн үлдэгдэл байж болно. За мөн одоо хөсний үйлдвэрийн одоо шугам хоолой зайлсан тэр зайлахад ашигладаг тэр химийн бодисод хүчээшүүлэлт ашигладаг тэрний үлдэгдлүүд хэмжлэн ийм салбар болон одоо өөр гэсэн онцлогтой ийм хаягдл усыг одоо гаргаж байгаа. Одоо сүүлийн судлаар Улаанбаатарч 300-аад аж ахуй нэгж байна гэж байгаа ш. Бүр машин агуулгаас ахуулаад одоо том хөсний үйлдвэр хүртэл 300 аж ахуй нэгж бол ингээд ямар нэг байдлаар усыг ингэж бохирдуулж байна. Тэр бохирдуулж гэдэг нь юун дээр тэр үндэслэж хэлээд байна гэхээр тэр химийн шинжилгээнд дээр үндэслээ. Тэр одоо COD гэж бид нэрлэдэг баг тий. Тэрэн дээр COD-ийн одоо тэдээс тэдийн оронд байх хэвээр тэрийг заас давсан байна гэдэг нь хараад энэ төр бол 300 аж ахуй нэгжлэгнүүд гарч ирж байгаа гэсэн. Улаанбаатар тий Улаанбаатартай хэмжээл 300 аж ахуй нэгжтэй тааваа шүү. Ерөнхийдөө энэ жаахан том зургаар нь ярил одоо энэ 300 орчим аж ахуй нэгжийн бий болгосон хаягдл усыг зүгээр ингээд урьдчилан цэвэрлэхгүйгээр шууд нөгөө нэг одоо цэвэрлэх байгууламжроо нийлүүлснээр нь ямар эрсдлүүд үүсэх гээд байгаа гэдэгт дахин сануулж явж байгаа тий. Тэгээ энэ дээр бол одоо маш ингийн одоо яг бид одоо Улаанбаатарын хувьд яхад бол одоо өмнөний нөхцөл байдал одоо цэвэрлэх боломжтой ашиглалтанд ороод хэдэн 60 жил болцсон тий. Одоо өөрийн үргээ гүйцэтгэж чадахгүй юм нөхцөл байдалтай болчиход байгаа. Одоо та бүхэн очиод тэр цэвэрлэх боломжтой тэр цуул голооч очиагаа яг тэр хэсэгтээ нь очиод харах юм бол тэр гарч байгаа усны өнгө тэр өндөр бол ерөөсөө андшгүй байна. Тэр ерөөсөө яавч тэр цэвэрлэх цус биш. За тэгээд тэр маань туул голоор усж ороод тэгээд туул голоос нь одоо нэг өхөр хонь ямаа ундаалаад тэр нь одоо махан хот руу орж ирээд буцаад бидний тэрийг хүнсэндээ ашиглаж байгаа. Ерөөсөө хамгийн богино хамгийн энгийн цикл бол энэ байгаа байхгүй. Бидний тэр усанд хольж хаягдж байгаа тэр бохирдол маань эргээд ерөөсөө бид хэдхэн хоногийн дотор буцаад бидний одоо биерээ эргэж орж байгаа юм одоо маш аюултай юм одоо яах цикл явагдаж байгаа. Одоо ихээр яг энэ шин цэвэрлэх боломжийн ашиглалтанд орчвол энэ байдал одоо хамаагүй дээрдэн. Гэхдээ яг цэвэрлэх байгууламжийн технологийн хувьд бол тэр ахуйн одоо тэр хаягдл усны одоо концентрац онцлог үйлдвэрийн тэр хаягдл усны одоо бохирдол бол одоо ондоо байдаг тий. Одоо хотын тэр ахуйн цэвэрлэх байгууламж шүү дээ. Энэ ахуйн одоо бохирдлыг цэвэрлэх зорилттой байгууламж руу битгэд өндөр концентрацтай тэр үйлдвэрийн бохир усыг ингээд авааш нийлүүлээд байгаа болохоор яг хэр тэр одоо
тэр туулгал руу хаях тэр төвшөнд хүртлээ цэвэрлэж чадахгүй гэсэн. Тэрээс анханасаа тэр дизайн тийг шийддэг учраас тэр чадахгүй дахиад 30 шиг ингээл бохирдол тус туулгал болчихдог гэсэн. Тэгэхээр үйлдвэрүүд манай урьдчилан цэвэрлэх байгууламж хажуудаас суйрлуулснаар одоо юу гэдгийг тэр цэвэрлэх байгууламж төв цэвэрлэх байгууламж очиж байгаа бохир ус мань тодорхой шаардлага хангасан тий. Одоо бол стандарт ч гэсэн байдаг юм билээ шүү дээ тий. Тэгээд цаашдаа нөө төв цэвэрлэх байгууламж маань яг одоо шин төв цэвэрлэх байгууламж одоо баригдаж байгаа тий. Тэр маань яг одоо зориултын дагуу ажиллах тийм нөхцөл боломж үүсэх гэдэг. Тэгээд дээр нь зүгээр мэдээд болгоод хэлэхэд одоо Америкийн болон Монголын засгийн газар хооронд нөгөө Монголын соёлтын сангийн усны компакт хэрэг хэрэгжиж байгаа. Тэрэн дотор бол Монголын засгийн газар тодорхой амлалтуудыг өгсөн байгаа тий. Одоо энэ үйлдвэрээс хаягдж байгаа энэ хаягдл усны бохирдлын төвшин 13 оны төвшөнд барина гэдэг юм амлалт өгсөн юм билээ тий. Тэгээд одоо тэр төвшөнд авчиж одоо энэ барьж байгаа энэ төслүүд нь бол ингээд ном жирхэнд авчлаа гэсэн. Тэгэхээр жаахан лавшруулаад асуухад ер нь зүгээр яг үйлдвэр хаягдл усны дотроос янз янз явах шиг байна те. Яг танаа үйлдвэрийн хаягдл ус ямар онцлогтой байдгийг тэгээд яг ямар төрлийн одоо цэвэрлэгээ илүү шаардлагатай байдгийг гэдэг дээр жаахан дэлгэрүүлвэл. Зөв. Эдгээр одоо манай шид стандарт заасны дагуу одоо тэр COD те бохирдлоос нь хамаарат одоо энгийн одоо бага бохирдолтой бол одоо физик одоо механик цэвэрлэгээ те энгийн одоо хог хаягдлыг шүүж аваад цааш нь явуулж болно. Өндөр бохирдолтой бол тэн дээр биологийн цэвэрлэгээ одоо орж ирнэ гэсэн юм стандартын дагуу заагаад өгсөн байна. Манайх үед ч юм уу адилхан манайх бол ерөнхийдөө бас одоо өндөр талд руу орж байгаа тий. Одоо хэрэгж байгаа усны хэмжээ их тий. Тэгээд одоо бохирдлын түвшин өндөр учраас бид хэд яах вэ гэхээр механик болно биологийн цэвэрлэгээ одоо дараалсан тэм цэвэрлэгээний одоо технологиг сонгож аваад ингээд тэн дээр ажиллаад явж байна. Ер нь яг жишээ нь одоо сүүний үйлдвэрээр жишээ авлаа гэхэд ер нь яг бохир ус яаж бий болд гэдэг тэр жаахан нэг ингийн сонсогчдод тайлбарлаж өгвөл тий. Тэгээ түрүү хэлсэнчлэн ер нь бол хамгийн ихний бохирдол бол тэр процесс явж дуусны дараа тэр шугам дотор одоо байгаа одоо бүтээгдэхүүний үлдэгдэлтэй тэрийг одоо усаар ингээд зайлангууд тэндээс одоо хамгийн ихний одоо бохирдол одоо түүхийдээ үлдэгдэл одоо гарч ирсэн гэсэн үг тийм. За тэгээд хоёр дахь бохирдол нь яг үхээр тэр химийн бодис тэр шугам хоолойг угаахад одоо зарцуулсан тэр химийн бодис мөн адилхан тэр устай айлтаад бохирсны хоол руу гарч байгаа. Тэгэхээр энэ хоёроос дээр үндэслэж тэр сүүний үйлдвэрийн хувьд одоо бохирдол гарч ирж байгаа. Тэгэхээр энэ дээр яг нэг жилхэд ер нь бол яг одоо бүх үйлдвэрүүдийн хувьд ер нь дэлхийн хаанч ажилласан бай тэр бохир усны одоо түвшин адилхан байдаг юм байл. Тэр нь бол ингээд тодорхой хэмжээнд л байдаг. Одоо жишээ бид хэд яг гэхээр урд хятадд одоо үйлдвэрүүд үзээд явж байхад бол ер нь сүүний үйлдвэрээс гарч байгаа бохир ус бол тэр CO2-ийн 3000-аас 5000 хооронд л байдаг гэж байгаа байхгүй. Тийм учраас сүүний үйлдвэр төгссөн тэр технологийн одоо юуг л сонгож авах хэрэгтэй гэсэн. За тэгэхээр одоо яг түрүүн тайлд 300 гээд тоо яриад шүү дээ тий. Тэгэхээр энээс яг хэдэн урьдчилан цэвэрлэх бүгдээрээ урьдчилан цэвэрлэх байгууламж суйрлуулах хэрэгтэй гэж ойлгож болох уу? Ерхэд нийлэхэд бол болно. Гэхдээ зарим нь бол бүр энгийн одоо машин угаалга бол энэ төр бол айхтар тийм байлгын цэвэрлэхгүйгээр тэр хатуухаа хийдлээ шүүгээд авчихтал болно шүү дээ тий. Тэгэхээр яг өөрийнхөө тэр бохирдлын төвшөндөө таарсан тэр ямиг л ерөөсөө одоо суйрлуулах хэрэгтэй гэсэн их бага хэмжээгээр ямар нэгэн байдлаар одоо байх хэрэгтэй гэсэн. Энэ дотор ч бас нэг өсчин гоо сайх энэ төр бас тэд бас ордог юм байна шүү дээ. Янз бүрийн байдлаар тэгээд яг бид нар төгсөн мэдээлэлэр бол нэг бүр ингээд яг байж тийм урьдчилан цэвэрлэх байгууламж суйрлуулах шаардлагатай юм 70 үйлдвэрийн жагсаалт байдаг юм билээ дээ. Тэн дотроос янз янз ингээд ийм төвшний цэвэрлэгээ байдаг юм билээ. Тэгэхээр танай хувьд бол нэлийн дээгүр одоо томоох одоо нөө тийм байгууламж байгуулах шаардлагатай болж байгаа. Энэ чинь бас нэлийн зардалтай тий. Тэгэхээр ерөн зүгээр юу сонирхоод байна гэхээр энэ цэвэрлэх байгууламжийг байрлуулахад одоо ямар хэмжээний хөрөнгө оруулалт байдгийг тэгээд ямар хэмжээний одоо урсгал зардал байдгийг ямар мэрэгчлэлтний үе шаардлагатай байдгийг энэ чинь бас ингээд за ядаж тэр 70 өдөр бүгдээрээ ажиллаулаад эхлэхэд энэ чинь нэлээд том зардал гаргаад байгаа гэх тээ. Тэгээд энэ яг бизнестэй бас одоо юу гэдэг эдийн засгийн хувьд яаж нөлөөлдөг гэдэг дээр жаахан дэлгэрүүлж ярив. Зөв. За хөрөнгө оруулалтын зардал бол бас өндөр байгаа тий. Одоо тэр усны барилга байгууламж гэдэг бандаас зүгээр барилгаас онцлогтой тийм байшин байдаг. За тэрнийг одоо бид хэд барьж чинь зөвхөн тоног төхөөрөмж худалдаж авах тийм зардал байна тий. Хөрөнгө оруулалтын зардал үндсэндээ нэр байгаа. Мөн одоо ашиглалтын зардлууд байна. Тэрийг одоо байнхан ажиллах тий. Хүн одоо 24 цагаар ээлжиж ингэж ажиллуулна. Тэн дээр технологич хэрэгтэй, тэн дээр инженер хэрэгтэй, тэн дээр одоо лаборант хэрэгтэй тий. Тэр усыг шинжилж тэр технологийн процессыг тохируулах гэдэг байхгүй. За мөн басны зардал дэд үтцийн зардал байна. Цахилгаан тий. Байнга цахилгаан ашиглана. За шаардлага тохиолдолд уур ашиглана тий.
За мөн одоо бас нэг цом зардал нь болохоор химийн бодис. Тэр технологийн процессыг зөв болгоход бол баян химийн бодисод дооцолж өгөх хэрэгтэй байдаг. Тэгэхээр химийн бодисын зардал одоо ингэж гарч ирнэ. Тийм тэгэхээр энэ бол одоо яг одоо шууд харахад бол ингээд тэр чигтэлээр зардал байгаа юм л да. Одоо эндээс одоо шууд ингээд ашиг гэж харахад хэцүү. Яг эндийг бас буцааж ашигтай ажиллуулах тийм юу байна. Кейс байж байна. Тэр нь яг гэхээр миний одоо харж байгаа хоёр тийм одоо өнцөг байгаа. Нэг нь болохоор одоо тэр усаа одоо дахин ашиглах хүртэл нь цэвэрлээд тий. Тэр хүртэл нь цэвэрлээд тэрийгэ буцаага тэрингээ одоо мод зүйлийг усалдаг ч юм уу одоо тий одоо машин дэрэг ухаадаг ч юм уу зам талбай ч юм уу тиймд ашиглаж болж цэвэрлэг үйлчлэгэнд гэсэн үг шүү дээ. Бас нэг ашиглаж болох одоо буцааж эргүүлэх ашиглах юм. Одоо жишээ нь агааргүй тийм реактор сонгоод очихмол тэндээс одоо метан гэдгийг ялгардаг. Тэр метан гэдгийг ашиглаад одоо устай ус салаагаа тий генератор ажиллуулад турбин ажиллуулад тэндээс одоо цахилгаан гаргаж авч байна. Тэгээд тэр цахилгааныг эргээгээд одоо тэр цэвэрлэх байгууламжтай үйлдвэртэй ашиглах. Ийм одоо юм хоёр юм юу байж бол. Одоо бидний мэдхээр нөө колочин бол тэр нөө дахин цэвэршүүлсэн усаараа бол талбай энтер цэвэрлээ яваад байна. Зарим газар мод цэвэрлээд мод услаад яваад байдаг тий. Гэхдээ бол нөгөө нэг яг бүгдийг нь ашиглуулж чаддгүй юм байл дээ угаастай. Тэгэхээр танай хувьд ер нь бас яг ингэж бол байх одоо ашиглуулах боломж байгаа гэж ойлгож болох уу? Бид тэрийг судалж байгаа. Тий. Одоо тэр чинь нөгөө нэг ашиглалт одоо цэвэрлж чадах түвшин өөр байгаа даахгүй тий. Зүгээр одоо цэвэрлэх байгууламж руу явах гэх юм бол арай нэг өөр стандарт. Буцаагаад ашиглах юм бол бас нэг өөр стандарт. Гол руу шууд хийх юм бол бас нэг өөр стандарт байгаа. Тэгэхээр бид яг таны хэлж байгаа зөвлөлтөө яг эргээд ингээд битгэхэд 1000 тонноос ингээд буцаагаа цэвэрлжлээ тий. Тэг эргээд тэрийг одоо яаж ашиглах тий. Хөлсний үлэрч бас одоо хязгаарлагдсан шүү дээ. Шууд үйлдвэр ашиглах хэцүү. Өөр компанид өгөхгүй тий. Тэгэхээр өөр компаниуд шугам алгаар явуулна. Эргээд тэд нар худалдаж авах уугүй юу тий. Зүгээр цаанаас ингээд цэвэр ус ярьж байгааг манаагаас ингээд худалдаж авах уугүй юу тийм үү. Тийм кейс байна. Гэхдээ ер нь бол яг энийг бас ханаасаа л ерөөсөө энэ төслийг эхлэхдээ энийг бодож үзмээр л юм байлээ. Ер нь яаж ашиглах вэ тий. Тэр цахилгаан гаргаж авах уу эсвэл усаа дахиж ашиглах уу гэдэг талаар. Яг дид бүтцийн талаас нь бас асуухад өмнөх дугаар дээр нөгөө арь ширний компани хүн ярьжсэн үйлдвэр болго ингээд өөртөө ингээд сөөлүүлэх жаахан тийм үр ашиг муутай юм одоо юу гэдгийг парк маягаар шийднэ. Одоо удахгүй имэйлтэд нөгөө нэг тэр чиглэлийн үйлдвэрлэлийн парк ашиглалт орж байгааг тэрний хүрээ нэгдсэн тийм дундаа ашигладаг дид бүтц маягаар ашиглаж болох юм гэдэг хэлжсэн. Яг хүнсний үйлдвэрүүдийн хувьд яг иймэрхүү боломж юу гэдгийг дундын одоо тийм парк байдлаар шийдэх тийм боломж нь юу гэдгийг энэ тал дээр тодруулах. Зөв. Тэгээ энэ бол гадны ороод туслах шүү дээ тий. Ер нь бол ингээд шийдсэн байт. Тэгэхээр яг үгээр одоо манайч битгэж одоо хүнс хийдэг үйлдвэр шүү дээ тий. Бид нар одоо тэр заримыг яасан хийхээ сайн мэддэг тий. Тэр хаарцсан бүтээгдэхүүн яасан хайхыг мэддэг. Бохир ус цэвэрлэх гэдэг чинь бол шал өөр бизнес аахгүй тий. Тэсэн мото бид ингээд давхар аваад явж байна. Тэгээ энийг яаж хийж болох вэ гэхээр нөгөө нэг нийлж агаад тий. Яг мэддэг нэг хүнд нь л одоо ингээд дах тодогчж байгаа аахгүй тий. Тэгээд тэр бохир усандаа санаа зовхгүйгээр тэгээд ингээд одоо үнэсээ тохироод ингээд явдаг тий. Тэгэхээр яг одоо Улаанбаатарт хот төлөлтийн асуудалтай холбогдоод эхэллээ тий. Битэд байршлын асуудал байна тий. Одоо социализмын үед яадаг байсан бэхээр тусдаа ингээд үйлдвэрийн район байгаад тэндээ тусдаа цэвэрлэх байгууламжтай байгаад ингээд явдаг байж. Тэгээ зах зээл гараад ингээд холилдоо тий. Нэг үйлдвэр орон сууцнд холилдоод тэгээ ингээд харуу байшаад яг хүнсний үйлдвэрж яхаач одоо ингээд байршлууд бодоод цагаас ингээд өөр газар болчиход байна л та. Ер нь бол яг ирээдүйдээ бол яг тэт тал руу явах хэрэгтэй. Одоо энэ үйлдвэрүүдийг хотоос гаргах хэрэгтэй. Тэрний хамгийн үндсэн бэлтгэл юу байх вэ? Эсвэл дид бүтц. Цахилгаан хэрэгтэй. Тэ? Одоо хотод ингээд шинэ үйлдвэр барих цахилгаан байхгүй. Дулаан хэрэгтэй. Ус хэрэгтэй, тэ? Даралцтай уур хэрэгтэй. Хүнсний үйлдвэр яг. Энэ дөрөв хоолойг л одоо жишээ нь урагшаа одоо тэр Төв аймгаас урагшаа тий. Энэ дөрөв одоо дид бүтц нь бэлэн байж ахлан бол тэгэл зам за төмөр зам нь бол ойрхон байж байгаа шин. Тэгчлэн бол тэн дээр ямар ч үйлдвэр одоо нөгөөд очиход боломжтой тий. Хотод байгаа орон сууцны дотор байгаа юм газар зараад тэнд одоо илүү хямд одоо газар аваад тэгээд тэнд одоо ингээд парк байдлаар ер нь бол одоо ингээд орон сууц одоо үйлдвэр одоо холилдож ажиллана гэдэг маань ер нь бол аль талтаа бол тийм сайн зүйл биш. Одоо бол нэгээл энэ талын асуудал бүгдээрээ таацандаа тулчаад байгаа шиг шүү дээ тий. Аюул хязгаарлагдал байгаа шүү дээ. Таны хувьд яг энэ чиглэлээс чиглэл хизээний шин ажиллаж мэрэгшиж гисэн бэ?
Миний өөрийн үзэн ажиллалт төслийн менежмент. Аха. Тийм би одоо үйлдвэрийн ямар ч төслийг одоо багаараа битгээд ингээ аваад ингээд ажиллаад явдаг. Яг цэвэрлэх байгууламжийг нарийн одоо юу биш л дээ тий. Би аяг юмч биш гэсэн. Инженерийн хүн бол бас ер нь тий инженер мэж л дээ. Тэгээ 19 оноос хойш энэ чиглэлээр ороод ингээд хэд хэдэн төслүүдээр ажиллаад явчих. Ер нь зүгээр бас ахаад сургаар нарахад яг хөгжингүй орнууд бол одоо нэг хаягдл усаа бол буцаагаад бараг 50% ингээ янз бүрийн байдлаар ашигладаг юм байна л да. Хөгжиж байгаа одоо манайх шиг орнууд бол асуудал бас ерхэдийн нийтлэг байдаг юм шиг үлээ. Тэгэхээр бас нөгөө том зургаараа бол үйлдвэрийн одоо янз бүрийн төвчний хаягдл усыг одоо энэ ч бас өөр төрлөө одоо саарл ус гэхэд бас нөгөө нэг стандарт ягдаг ч юм уу. Энэ бүх төрлийн хаягдл усыг эргээгээд ашиглах тэр нэг дэд бүтц бодлого нэр нь бас яг одоо манад ямар хөө байна те хэр бэлэн байна. Сорилтын сангийнхан бол бас янз бүрийн зөвлөх үйлчлэгээ үйлдвэрийн стажууд нийлэл хийгээд байгаа юм шиг. Тэгтэл бол ерөнхийдөө ингээд усны бодлого чинь бол ингээд салан сатгал байгаад байгаа шиг зүгээр санагддаг шүү дээ. Ер нь бол хамгийн одоо том жишээ нь бол тэр Манган сорилтын сангийн одоо цэвэрлэх байгууламж байгаа шүү дээ. 250 мянган метр куб байсан 50 мянган салгаж аваад тэр ингээд цэвэрлээд одоо буцаага шууд ТЭЦ 3 өдрийн одоо тэжээлийн ус нь нийлүүлээ. Тэр одоо маш том тийм жишээ тий. Ингэж эргүүлж ашиглаж болдог юм гэдэг жишээ. Яг зүгээр ингээд одоо ахуй нөхцөлд одоо ашиглах гэж мэдээж дахиад нөгөө шинэ одоо дэд бүтцийн асуудал ярьж эхэллээ тий. Тэр эргүүлсэн усыг одоо ямар шугамар тэр хэрэглэгчд буцаагаад одоо аваачих шиг гэдэг асуудал байна. Нилээн одоо жишээ шинэ хот тий. Манайх одоо шинэ хот төлөвлөж байгаа. Тэр хотуудад бол энэ асуудлыг одоо оруулаад тэр дэд бүтцийн төлөлт нь бол хийж өгөх хэрэгтэй. Тэр саарл усны шугамыг тусдан тавиад тий. Тэгээд тэр нь одоо тэр нойлын одоо юу нэ өчгөр нь очоод болчихдаг багч. Тэгэхээр одоо ингээд суурьсан хотод бол тэр асуудал бол бас жоохон нэлээд хугацаа шаарддаг ажил байна л да. Ер нь зүгээр яг иргэд болон одоо ер нь ялангуяа төр хувийн хвшил гэж бид нар ч ярих дуртай шүү дээ. Яг төр хувийн хвшил энэ дээр яг ямархуу байдлаар ажиллах боломжтой тийм модельүүд ер нь байдаг юм уу те аль алинд ашигтай байдлаар ч гэдэг юм уу. Энэ талаар яг нарийн сайн мэдэхгүй байна. Гэхдээ яг бас юм хийгөөс хийж л байгаа л да. Хуулийн хэцүү талаас нь бид хийж одоо манайхаа ажиллаж байна тий. Тэгээд тэр одоо гайлын доторын хөнгөлжин ч гэдэг юм уу тий. Шинэ одоо ингээ хууль дүрмээ шинжилж чинь стандартуудаасаа шинээр гаргалаа хэмчлэнээс тэгээд манай салтын самаас энэ дээрээс одоо JICA бас байна тий. JICA-ийн бид нар тэгээд тусалж ингээд бас одоо алхмууд хийгдчихлээ. Гэхдээ яг миний харж байгаа нэг өнцөг байна. Ер нь бол зөвхөн Улаанбаатар гэхээсээ илүүтэй тий. Зөвхөн үйлдвэр гэхээсээ илүүтэй энийг ерөөсөө ингээ том зургаар нь дарах хэрэгтэй шүү. Аймагуд тий. Аймагуд одоо яаж байгаа. Аймгийн үйлдвэрд одоо жишээ нэг байх шаардлагатай тий. Тэр аймагч одоо ялгаагүй л басна цэвэрлэх байгууламж байгаа л тэр нь одоо ялгуул голрооцож тачиж байгаа шүү дээ тий. Тэгэхээр ерөөсөө энэ системийг ерөөсөө энэ Монгол орн дээр чигд одоо ингэж бий болгох тий. Бүрдүүлэх тий. Хуулийн хэцүүнч гэсэн одоо тэнд одоо ижил төвшин мөрддөг тий. Одоо шинэ цуслангийн айлд тэр яах тий. Одоо энэ чинь дагаад яг битгий зөвхөн голроо цутах асуудал яриад байгаа боловч хөрсний асуудалс аягүй чухал байхгүй тий. Одоо энэ ил одоо тэр нөхөн жолооч гэдэг тий. Тэр асуудал яах. Амралтын газрууд одоо энэ нөхөн жолоон байж болох уу тий. Цуслангийн айлууд болох уу? Уулуурхаа одоо нөхөн жолоод хийж болох уу тий. Тэрийг одоо тэрний цэвэрлэх байгууламж хийх үү? Эсвэл буцаага тэр машинаар зөөгөөд одоо манай хөрөө шугам хийх үү гэдэг юм уу? Тэгэхээр энийг бол ерөөсөө аюул том системтэйгээр л ингэж том харахтай санагдаад идэг. Одоо бол бид зөвхөн хот дотроо л ингэж үзээд байгаа тий. За угаасаа усны асуудал маань нэлээд том хүрээний тэгээд усны компакт хэрэг нь ягаад өндөр ачаалттай хэрэгэд ус бол орших асуудал шүү дээ. Зөвхөн эдийн засгийн асуудал биш тий. Тэгэхээр бол нэг өндөр ачаалттай бодлогын яриад байвал нэлийн ярьж болно. Одоо яг нөгөө Tesla-тай групптэй холбогдож асуумаар байна. За миний мэдхээр бол танах бол нэлийн олон төрлийн стандарт хэрэгжүүлдэг одоо групп хэмжээнд миний мэдхээр 5 стандарт байгаа. Тийм. За уламжилт хэрэгжүүлдэг 3 бол угаасаа байгаа тий. Тэрний дээр эрчим хүчний хойж санаж байна. За ер нь тэрнээс энэ дотроос яг устай холбоотой нь ямар бодлого группийн хэмжээнд хэрэгжиж байна. Одоо томоохон группүүд бүгдээрээ нөгөө тогтвортой хүчний тайлан гаргадаг боллоо. Усан дээр юм, хогон дээр юм, эрчим хүч дээр юм янз янзын бодлогод хэрэгжүүлж байгааг танаа группийн хувьд ямар вэ? Манай группүүд мөн бусад компаниудад адилхан тий. Дотроо одоо цэвэрлэх байгууламж байхаас наагур одоо бид хэд яаж одоо усаа хэмж болох вэ тий. Энэ чинь маш олон төрлийн арга байдаг хөөхгүй тий. Усаа ингэж дахиж эргүүлж ашигладаг, үйл дотор эргүүлж ашигладаг. Сод одоо тэр хэмнэлтийн багасгадаг тий. Яг хүнсний үйлдвэрүүд ер нь үйлдвэрийн удаа ингээд нэг тоо байдаг. Дэлхийн одоо 9 та тийм тоо байдаг. Одоо шинэ 1 литр сүүг үйлдвэрлэхэд одоо би зөв тааж хэлж байгаа ш 5 литр ус одоо ашиглана гэдэг тоо байдаг хөөхгүй. Зөв. Тэгэхээр тэр тооноос бид хэд аль хийж зэрэг хол явж байна тий. Тэрийг одоо яаж тэр дэлхийн стандарт руу ойртуулах вэ гэдэг тэр чиглэлээр одоо
манай компанид ажиллаад явж байгаа. Тэгээд бид хэд мэдээлэхүүд бас том одоо экспортын бүс байгуулж байгаа тий. Бүх үйлрүүдээ шинээр хийгээд одоо нэг хашаанд тий нэг нийлүүлж тэр гинтээр ирсэн юм шүү дээ. Тэрийг одоо таны хэлж байгаа шиг кластер байдлаар нэг ингэж том зохицоор хийж өгөөд тэндээс гарч ирсэн усыг одоо бүгдийг нийлүүлж авч байгаа. Тэгээд тэр стандарт нийцүүлээд ингэж явах юм байна. Ажиллаж байгаа. Ер нь нийт групп хэмжээндээ усны хэрэглээ одоо нөгөө куб метрээр үл ямарх байдаг. Бидэрт байгаа датагаар бол одоо 500 м3 орчим байгаа хоногийн. Тэгээ бид хэдийн цэвэрлэх боломжтой 1000 м3 юм чинь шаталтай байгаа гэж төлөвлөж байна. Нэг томоохон тооц гэдэг шүү дээ. Ер нь томдоо орж байгаа. Ер нь цаашдаа ер нь яг бас одоо энэ урьдчилан цэвэрлэх байгууламж байна. Яг энэ хэвээрээ ажиллах уу? Одоо ер нь яг та нарын төлөвлөгөө ямар вэ? Үйлдвэр нь бас өргөжчихөл ах та мэдээж ямар гэхээр. Тэн дээр бид яг уу ер нь бол яг уу 1500 м3 одоо юу та нөөцтэй гэсэн. Зөв. Одоо бол 1000-аар хийж байгаа. Тэгээд нэмж одоо том төхөөрөмж тавиад тэрийг бол 1500 хүртэл өсөх боломжтойгоор ингэж төлөвлөж хийж байгаа. Барилгын хувьд одоо чинь яцуу том өсөх байхгүй. Гэхдээ эхний ээж 1000-аар ашиглана. Максимум 1500 болох гэж гэсэн. Тэгээ энэ дээр мэдээж одоо жишээ тэр ультра фильтрийн тэр тавих юм бол одоо илүү нарийн шүүгээ буцааж дахиж ашигладаг ч юм уу. За эсвэл тэр одоо метанын цуглуулж аваад одоо төрби ажиллуулах ч юм уу. Ийм шийдлүүд бол дараагийн одоо төлөвлөлт нь бол бас байна. Зөв. Ер нь зүгээр нөгөө мянганы солилтын сангийнхны ярьж байгаа бас зарим үйлдвэрүүд маань яг авцраад ингээд суйрлуулсан бас яг нөгөө ном журмаар нь бас сайн ажиллаж чадахгүй гэсэн юм яригдаад байгаа байхгүй. Тэгээд бас нэлээ нарийн тохируулгын зэнзийн нарийн мэргэжлийн мэдлэг хэрэгтэй байх ахalta тий. Зүгээр таны хувьд бас ийм төслүүдээр ажиллаж байгааг бусад одоо ийм суйрлуулж байгаатай суйрлуулах ч юм үр хүлээсэн компаниуд дээр бас зөвлөхөд бас яг ингэдэг юм байна, тэгдэг юм байна гэж хэлэх зүйл юу. Зөв. За энэ дээр миний одоо харж байсан хамгийн чухал юм нь яг гэхээр яг тэр өөрийнхөө үйлдвэр тохирсон. Одоо жишээ нэг цэвэрлэх байгууламжид хонд хөрж нийлүүлдэг технологи нийлүүлдэг компанид уулзлаа тий. Тэгээ сүүний үйлдвэр бол сүүний үйлдвэр байж болно. Тэгэхээр яг та одоо сүүний үйлдвэрийн цэвэрлэх боломж гэж хэлсэн яг асуумаар юм л. Яг одоо сүүний үйлдвэр, махны үйлдвэр, тэр талах нарийн бааны үйлдвэр бүгд өөр юм байна. Тэгэхээр сүүний үйлдвэрийг цэвэрлэх боломж хийгээд үтцсэн хүмүүс бол одоо шал өөр байж байгаа. Тэгээ яг тэр газар дээр нь тэр сүүний тэр компани хийсэн цэвэрлэх байгууламж очиос үзмээр юм. Яг тэр 5 6 жил 10 жил ажилласан дээр цэвэрлэх байгууламж очиод үзэхээр хэр төвшөнд одоо байгааг нь харагдаж байгаа байхгүй тий. За мөн хоёрдугаарт нь явах гэхээр одоо тэр өөрсдийн одоо бохирдлын тэр шин чанараа сайн судлах хэрэгтэй тий. Яг юунаас одоо бохирдсон их усэр юм тий. Бидэд одоо шуумруугаа ирнэ юу хаяад байна вэ? Тэрийг одоо лаборатори шинжилгээгээд судлаад мэдчих хэрэгтэй тий. За тэгээд Монголд бас нэг дутагдaltaй юм дөрөв таалж хэлж байгаа шүү нөө мэргэжилтэн тий. Одоо энэ мэргэжлийн компани. Одоо нэг бодлоо харьцангуй бас би болоод л байна. Мэддэг хүмүүс мэргэжлийн компани. Тэгээд цаашдаа бидэрт ямар компани хэрэгтэй болох вэ гэхээр энэ цэвэрлэх байгууламжийн үйл ажиллагааг авч явдаг тийм компани хүмүүсийг шаардлагатай болж байна. Ашиглалтын компани. Тий, ашиглалтыг авч явдаг тий. Тэгээд нэг нь өгөөд өчтөө тэр ашиглалтын. Тэгэхгүй бол эн чинь компани дангаараа бас үгээл нь шүү дээ. Нарийн боо хийдэг бол нарийн боо л шүү дээ. Түүнээс одоо эргэж хараад одоо нөгөө бохир усаа ингээд авчнаас тэр бизнесийн одоо зарчимд нь одоо нийцэх бас болох тий. Тэгэхээр тийм бас хүмүүс компани бас илүү олон байвал энэ салбар одоо илүү хурцтай болчихлоо. Энэ урьдчилан цэвэрлэх байгууламж юм технологиудыг хаанхын технологи яваад байна. Одоо манай хятадын компани тий. Яг технологи бол одоо усаас хамаарат ялгуултад дэлхийд дахин ичлэгэн технологи. Хол нэг алийг сонгож авах уу тий. Мэдээж одоо Европ гэх юм бол жоохон үнэтэй болоод явчихна. Хятад руу их юм бол жоох хямдхан бол тий. За баярлалаа. За ингээд подкастын дугаар ер нь өндөрлөе гэж бодож байна. Тэгээд яг уу одоо бол компаниуд ингээд эхнээсээ ялангуяа томоохон үйлдвэрүүд бол хүнсний үйлдвэрүүд бол суйрлуулад явж байгаа. За бусад одоо дунд хэмжээний бас юм одоо хэмжээнд бохирдол гаргадаг компаниуд бол бас суйрлуулах шаардлагатай байгаа юм билээ. Гэхдээ бол ерөөхдөө яг санхүүжилтийн хөшөөрөг угаас хэрэгтэй байгаад байгаа. Мэргэжилтнүүд утсан байгаа тий. Тэг ямар ч гэсэн сорилтын сангийн фонд эхний ээлж нөгөө нэг бүх үйлдвэрлэлийн ингээд 8 категорид хувааж байгаа тийм гарын авлага ийм зузаанаас зузаан гарын авлага бэлтгэсэн мэлээ. Одоо таны хэлдэг шиг нарийн бав бол ийм. Одоо хяан бол одоо ингэж ийм байдлаар урьдчилан цэвэрлэх байгууламж суйрлуулах анхаарах хэрэгтэй гэдэг ийм нэлийн нарийн зааварчилгаанууд гаргацсан билээ. Тэрнтэй ямар ч гэсэн танилцахад гэмгүй байх тийм ээ. За тэгээд подкастаа ингээд өндөрлөе. Манай подкастын зочноор Tesla Boots компани төслийн удирдагч одоо Наран Гэрэл оролцлоо. Таны ажилд амжилт хүсье. Подкастын төгсгөлд бас зүгээр нэмж хэлэх зүйлээ бид нар бас нөгөө өөр нэг зочин ирнэ гэжсэн ч гэсэн бас амжсангүй л дээ тийм ээ. Нэг бодлогын төвшөнд илүү бас ярилцах байсан ч харамсалтай нэг удаа амжсангүй. Гэхдээ бол яг
бодит туршлага талаас наран гэрэл манд ярьлаа тийм ээ. Тий. Төсвөлд нь бас яг тэр хүн ирсэн бол тэр хүмүүс би бас нэг асуулт асууж ирсэн байхгүй. Одоо энэ цэвэрх байгууламжаас ингээд одоо энэ усан дотор ингээд нэг холилдоод ингээд тэрийг бид ялгаад авчихсан цэвэрх байгууламж гэдэг чинь тэр нь ялгаад авчиж байгаа байхгүй. Тэрийн лаг гэж байгаа. Тий. Одоо тэр лагны асуудлаас одоо юутай шийдэгтэй байна. Тий. Тэр лагийг бид ялгаад авчлаа. Өдөрт нэг тонн лаг ялгаад авчлаа. За. Тэрийг одоо хааш нь авчих. Одоогийн байгаа стандартууд тэрийг одоо бид landfill гэж болохгүй байна. Тэгээд эргээд нөгөө болж болохгүй юм гэсэн. Болж болохгүй тий. Тэгээд эргээд нөгөө нэг одоо тэрийг боловсруулдаг үйлдэл нь байхгүй. Тэр лагийг одоо шатаагаад тэр цахилгаан гаргаж авч болно. Эсвэл тэрийг бордоо олгож болдог ч юм уу. Тийм үйлдэл Монгол бас байхгүй учраас тэр одоо ерөөхдөө бас жоохон тодорхойгүй байна. Одоо барьгээд байгаа л ч барьчлаа. Лаг гадарлаа. Лагаа яг үүдэх асуудал. Тэгвэл энэ дээр бас миний сонсоо бас листээр бас тийм лаг босруулах үйлдвэрийн судалгаа явж байгаа гэж би сонссон. Тэгээ тэр ажил манаас илүү уртаа уршлаад явуулаас хэрэгтэй байх. За тэгэхээр бол ерөөдөө битэрийн хувьд бол яг одоо ус гэдэг том сэдвийг нэг зөвхөн нэг талаас нь ярьлаа. Тэ энэ чинь бол одоо усны их усвэрийн менежмент гэж асуудал яригдана. Усыг үйлдвэрийн түвшинд ашиглаж байгаа тэр менежмент яригдана. Дараа нь урьдчилан цэвэрлсэн усаа ахаад яаж ашиглах вэ? Заасан хамгийн сүүл лаг гэдэг зүйлийг бас яах вэ гэдэг лагийн менежментийн асуудал яригдана. Ингээд маш том цикл явж байгаа. Энийг зөвхөн нэг талын ярьлаа. Тэгээ бизнесмен бас ерөөдөө подкастаас тэр ерөөд сэтгүүлийнхаа дугаараас тэр усны асуудлыг үе үе хөнддөг. Бас томоохон юм одоо дотоодын үйлдвэрлэгчтэй бас яг энэ усны асуудлаар бас хамтарч ажилладаг юм байгаа. За ингээд подкастын дугаар өндөрлөе. Үзэг сонсогч та бүхэн манай подкастын YouTube channel-ыг дагаарай, лайк, шеэр, комментээр биднийг дэмжээрэй гэж хүсэх байна. Тэгээд танд бас үнэтэй цагаа зориулсанд баярлалаа. За, өрсөнд баярлалаа.